гиг өглөөтэй хамт байгаар ирэх юм үзэх таахын баярлалаа. Туудхгүй 3 сарын 8-ний өдөр бол 9-ний өдөр UB Palace-ын концерт их таньхимд 14 цаг 19 цагаас тоглогдож байгаа. Миний ээж хөөрхөн хүмээх сайхан тоглт энэ талаар мэдээ мэдээллийг дуулах хаар студид паради амт хинжүүлж гэж чинь анх баяр. За урт ин дууч үринт туянар хөглцэрч байна. Өглөөний мэндийг үргэ. За мэндий. Сайн байна уу өглөөний мэндийг. Сайнхан шинэлсэн. За удахгүй одоо эмгтээчүүдийн баярлахч дээ баярлахч дээ энэ 7 оног чинь бас айгугай цагаан сар дуусаад бүгдээр ирч хүчтэй ажилдаа орцсон. Тэгээд эхнээс нь биднэрийн баяр болчихж байгаа учраас бас баярын астрас орчихсан. Тэгээд ард дулаараад бүсгүүд ер нь монголчууд маань нélэн юм сэтэл санаа өөдрөг тим 7 өнөг эхэлж гээд бодож гээд. Тэгээд энэ 7 өнөгт баярлах гэж байгаа бас бүх хүн хөвчүүддээ, бүсгүүддээ, ээжүүддээ бас баярын мэд хөргүй, сайхан баярцгаагаарэ гэж одоо нэвтрүүлгийнх нь хэлээ да. Тийм тэгэхээр миний ээж хөөрхөн тоглолт бол 10 гаруй жил. Одоо тогтмол одоо 3 сарын 8-нд тоглогдож байгаа. Энэ удаа бол 3 сарын 8-ны өдөр 14 цаг 19 цагаас заате 10 9-ны өдөр нэмэлтээр одоо 19 цагаар UB Palace-ын концерт ихтэй болох гэж байна аа тийм. Тэгэхээр энэ бол ийм юм баилаа. 3 сарын 8-ны хэд билет нь юу дуусч байгаа юм? Юу дуусч байгаа юм бэ? Тэгээ зөөхөн хитэн билээд үлдсэн байгаа гэж сар уу сонсон баг. Mm. Тэгээд одоо манай энэ зохион байгуулалт байгаа. Миний ээж хөрх ингээ товлтыг зохион байгуулж байгаа залуучууд тэрхүү мундаг залуучууд. Яг mm. л өөөр энэ одоо Монголын нийтийн дуучдын хамгийн одоо сар болсон тийм мундаг дуучдын хамгийн хит доонуудыг тэр товлтын дээр mm. дуулгаддаг гэдэг бодъгаараа үзэгчтэн өөртөө бэлэн байж идэг. Одоо жинхэнэ одоо номер нэг Мастенэмнэ бол одоо номер нэг тоглолт гээд хэлээд брэнд тоглолт гээд хэлээд болол хэсдэггүй болц. Ийм тоглолтооч. Тэгэнт нөгөө 8-ны билетийг дууссан учраас ерэн дуусж байгаа учраас 9-ндөө аа 3 сарын 9-ндөө нэмэлтэр цаг гаргаад ингээд 9-ндэр тоглох гэж байгаа юм бэлээ. Тэгэ ерөн 9-ны билетийг ч гэсэн ерөн аягаа хортцоотай дарагдаж гинэж лээ шүү дээ. Тэгэ ерөнхийдөө бол аа тоглолтын маа нөгөө нэг хүсн хүлээж өгөх хүмүүс нь бэлэн байждаг үзэх хүмүүс нь яг бэлэн байждаг учраас 8-ны тоглолтын билеэд гарын гот дууссан гэд сонссон. А нэмэлтэр 9-ныхы биледий яаж авах вэ гэж байгаа хүмүүс байгаах. Тэгээд нөгөө UB Palace-ийн биледийн кас а 19 тик тавд бас захиалаад мөн тикетсийг ээмэн бас захиалаад авах боломжтой юм билээ. Тэгээд хүмүүс чинь биледэ яаж авах вэ? Биледэ яаж авах вэ гэж хүмүүс биднэр <coughs> лөө <coughs> залгаад байдаг те бид нар зөвхөн нөгөө нэг оролцож байгаа хүмүүсийн өө тэр орох юм ба штэ тийш нээр таних юм чинь залгаад асуучихгээ биднэр лөө ш гсэн бас гүйе билет аавмаар энэ билэт энэ билэт гэхэ зөвхөн захаалганд бүрий ирээд дэдэг. Тэгэхээр UBS эгэ UB Palace-ийн одоо касаар мөн 19.5-д захаалаад мөн ticket.cig email-ээр бас а, онлайнар захаалаад авах боломжтэй. Эрт гол нь нөгөө нэг эрт хэрэгцээтэй байгаа учраас судалгүй болчих магадатай гэж хүмүүс бас айгадаа тий. Тийм учраас эрт билетээ захаалах нь хамгийн чухал. Тэгээд эйдүүд маань нөгөө а маш олон тоглолтууд төр төрцмэйди те одоо 1989-нд ямар ямар тоглолтууд байгаа бол алиныг үзьхүү гээл миний ээж хөөрхөн бол яалтчгүй нэг гоо брэнд болсон а энэ тоглолтонд Монголын хамгийн сор болсон одоо уран бүтээлчдийн зөвлүүлдэг тэр тоглолт тэр чигээрээ нэг сүрприз ирсэн ээжүүд мэсэтгэл хангалаа гардаг. Тэгээд дээрэс нь нөгөө энэ одоо нийгмийн хэцүү одоо стресс ядаргаа тэгээд үр хөхдийн хүндлөж чөлөө завгу байдаг ээжүүд маань одоо 8 9-ний энэ өдрүүдэд энэ тохиолтыг үүсэж бүх төр стрессээ тайлаад бүх оо жаргаж аваад одоо 2 2 цаг жаргаад гардаг та одоо энэ тоглолтын зорилго шиг байгаа юм уу Монголын ээжүүдийн үзик туртай номер 1 баярын тоглолт гэж байгаа шүү дээ Тэр тоглолтод хүлцээх одоо уран бүтээлчдийг бас анхаа ман танилцаа За тий уран бүтээлчдийн зур ямар гарч байгаа тий хүлхэх бол за Урам тестиг бүр эхнээс нь бас үзэгчтэй нэг одоо энэ билетэн дээр бас харагдаж байгаа гоё те шууд эхнээс нь би хилээд хилээд явчихье. За мэдээч ирэг одоо 100-ын мандал хасдуучин. Аа. Вандан ах дуламсрын ихч 2 маань байна. За Монгол улсын гавьяар ардын жүжигчин Бацух завхны Бацух ах маань байна. За инхцуулга баяд маань байна. Аа Монгол улсын гавьяар жүжигчин Батэрд ан ах маань байна. За Болдотор байна те дуучин Лослень Болдотор. За уран чимэгч маань байна алтантай гавьяат байна. За манай үүрээ жавхаа өөрөй бийจีน. За дашним гээд одоо нэг voice show нэ шиг. Сайхан бас тоглолттой юу шүү. Тийм, сайхан тоглолттой эсвэл ер нь бол ингэдэд манай миний хийж хөөрхөн тоглолт чинь тэр жилдээ одоо мундаг гой урам мөдөл хийж байгаа хүний үзэгчдийн хайр хүндэтгэлийг хүлээж авсан ийм урам мөдөлсдэг шууд ингэ тоглолтонд оролцдог. Тэгээд ер нь бол энэ зохион байгуулж байгаа залуучууд мань ийм баггүй юм өөр ямар нэгэн зүйл бодохгүйгээр тэр өдөр ээжүүдийг энэ тоглоотыг ирд үзж байгаа эхчүүд ээжүүд бүсгүйчүүдийг ямархуу гоё байвал ямар гоё сэтгэлээр гаргах вэ гэдэг тал дээр айгүй анхаарал андуулдаг нь бас их аав ууштай байдаг л да. За тэгээд ашным байж ийн заа нөгөө мандах наран зүгт нутаг минь байдаг юма гэд их гоё дуу байдаг те энийг дуулдаг осго осгон баяр гэд дууч байжин за одоо тэр сүүлийн үед магнецийн хэр дэлхийн минийхэ гэд айго гоё дуу л наран гэрэл гээд энэ бүсгүй үежин энэ бол үнэхээр гайхалтай гоё дуу дөрмөд хөдөлж за намсрай нур байжин за маш олон хэрчүүдийн бас краш болоод байгаа штэ мана энэ бац цэцгэн гэд уртын дууч байжин за энэ дава далаа гэд одоо шин залуу А ховтын залуу. Уг нь одоо жүжг шин найруулагч мэрэгжлдэйм залуу, одоо маш гоё дуулж байгаа юм. Шин залуу одоо од гэх юм уу да тий. За энэ байж гин. За Бөгшөрг гэдэг нэг нго ятхтай дуулдаг энэ залуу байж гин. За энэ гам бүргэд байж гин тий. Одоо илгэлдэг. За ингээд анх хоёр миний бий байж байна. За энэ нөгөө Эрдэнэ очор. Эрдэнэ очор гэдэг нөгөө жолонхо гавьяатай юм аа. Шавн юм бэлээ. За тэгээд энэ гавьяа тэ 50-ын учраас аа гавьятын дуунуудыг өвгөлж авах. Өвгөлж авсан. Тэгээд бид нар бас тэр гайхалтай сайхан гавьяата энэ залуугаар дамжуулж тэр үдр бас гоё дуурсаж авах нь байна тэ. За ийм урам мөтельчд орлоцсоожина. Аа гавьяат бацха гавьяат мань одоо бас юу байсан? Гавьяа ард тийж бичсэн шүү дээ тэ. Ард тийж бичсэн болсон тэ. Болсон шүү дээ тэ. Аа хуучныха дуулаг ойд бол дуулагдааг хуучныха сайхан дуунуудаас доолсан гэсэн сараг сонсцсон Тэгвэл одоо бүр гоё явахгүй юу те Бацух гаятын чи одоо баг ил хүмүүст идэгчтэй те бүх дуун хийт учраас ихлүүлээ дөргичдэг гэдэг байхгүй Тэгмэд өөсгч ид ерөөсөө өөртөө дуулчдаг Тэгэхээр аัยгаа олон хийт дууц те үнэхээр хийт дуутаа учраас тийх энэ хүний одоо оо бүү ээж ээ а завхан гол байна гэл ээжийн тухай маш олон гоё гоё гоёлоо өмсөө. Үнэхээр аа гоё л доо тий. Гоё гоё дунуудтай. Тэгэхээр энэ дунууд болвол ер нь ээжүүдийн дууг ээжүүдийн магтан дуусан урамэт илчэд маш их байна. Эндээс нь инхцул гавьяат байна. За Батэрд эн гавьяат. Мөн дээрэс нь одоо осгон баяр маань одоо ардын жичгийн хорл сүрэнгийн дунуудыг маш их гоёд болдог шүү дээ. Аа тий гих мэдчлээ ээжүүдийн тухай доонуудыг бас дуулдаг, хийт болгсон ийм уран бүтээлч бас энд бас таамга байнуудаа гэж би хараад байна. За тэгэд миний ээж хөөрхөн гээд пэйж байгаа. Яг одоо крилерэ бичээд орох юм бол тэр фич дээр энэ хөө тасцлынхаа зургийг ээжийнхээ зургтай хамт явуулах юм бол ээжийнхin зургууд нь одоо тоглолт таам ихний тоглолто одоо хийж багт арай дэлгэцэн дээр гарах юм байна шүү дээ тэр амар гоё оо ерөөхдөө заавал тасалбараа барих шаардлагагүй хаа ер нь бол яг баталгаажуулаад энэ тоглоомгэр үзэж байгаа шүү гэдэг. би билетиг одоо ээжтэй авсан шүү гэдэг баталгаа тэр нэг тэрүүгээр болж байгаа юм билээ. тэгж нэг зураг ахуулчаад тусдаа ээжийнхээ зургийг нэг явуулчих байхгүй тий тэгээд ээжийнхэн зургийг нь л байтлаад. ер нь ээжүүдэд нөгөө нэг одоо тоглолт үзээд ээж итэлтэй тэр том дэлгэцээр өөрийнх нь зураг гараад ирэнгүүт драйвер шокнд ороод авир баярлаж. яг клипэн тоглоод байгаа юм шиг хара тэр бол бас хүрлцэн ирд шүү үзэж байгаа ээжүүдийн хувьд маш том сүрприз маш том отогтл байж чаддаг те ер нь үүштэй энэ юм шүү байна хүн бэ штэ одоо юу гэдэг нэг хүн за сайхан олондоо нёртэй нүртэй явааран гэж ярддаг одоо дэр үйсээ те тэгэхэр хүн өөрийгөө одоо олонд таниулах бас нэг тийм олонд харуулах Ээж гэж юм уу те mm. олон таруулах ээж нь өөрөө тэр том зургийг хүмүүст харуулах ер нь цаагуура хүн чинь ямарч гон дуртай байд юм шиг байна. Mm. Тэгээд тэр том дилгцээр ээжийнхэн зургийг ингээ гарангууд хүүхдүүдд нь баярлдаг. Ээж нь хүүхдүүддээ баярлдаг. Ямар гоё юм бэ? Миний хүүхэд ингээ ээжийнхаа зургийг энэ олон хүмүүст ингээ харуулж дээчтэй ээжэрээ бахархж дээч гэдэг юм. Сэтгэл зүй энэ байдаг учраас тэр бол үнэхээр гоё шүү. Тэр болчгүй л одоо энэ билет авсан хүмүүс бүгд ээжээх зургийг явуулаарэ. Тэ? Үнээр гоё. Магадгүй тоглолт үзэж байгаа хүмүүст бол ойр дуулцаагүй найз нөхдийнхээ зургийг ч олж хараад тэ? Тэ? Тэ. Ээ, аа та нөгөө манай манай төгсөлтийн цэрма танд тоглолт үзэж байгаа шүү дээ. Уулзаад гараач гэдгийг үү? Тэ. Танлиудаа олж хааж болно тийм ээ. За тэгэд 1000 1000 ээжөө зэтгэлээр нийлүүлэн дуулах тэр торган акшинд таны ээжийн зураг дэлгэц дөргийн гарч ижээд тань гинтийн том билег байх холноо гэж байна. Тэгээд энэ бол өste гоё шүү. Аа гэтээ нөгөө үзүүлж байгаа хөөгдүүд нь бас яг тэрийн ээжтэй хэлэхгүй үйлч гэдэг юм уу их зүгээр. Аа яг хэлцгээр нөгөө ээж маань хизэн миний зург гарах юм бол гэд ингээд товлоо гаргахгүй зүгээр магадгүй те зүгээр ингээд гинтийн байвал их гоё гэж байна. Тийм тийм. За тэгэд дидиш болон юни лайваар орон нутгад байгаа хүмүүс мань үсэх боломжтой юм байна лээ. Тийм манай гол нь би энэ бас нөгөө зохион байгуулж байгаа зал учтогоо онцлоод байгаа нь айл уулах хүртээмжтэй. Тэгээд одоо мартын 8-нд 3 сарын 8-д 2 тоглож, 9-ндөө 1 тоглож ингэ айл уулах хүртээмжтэй байлгахыг хүсэдэг. Тэгээд мэдээжийн хэрэг одоо аймагуудаар байгаа хүмүүс тэр болгон зөөрөөд ирж амжихгүйх. Тим учраас Univision 88 дугаар суваг DD Shin 900 те. Ийм сувгуудаар нөгөө төлбөртэй сувгууд өсөө хэвчтэй төлбөрө төлөөд үзчихдэг тий. Тэгээ одоо бол нэг снийглэх хэрэгтэй байлээ шүү дээ. Тийм снийгэлдэг бол одоо нэг түвш сурсан баха тий. А тийм мэдчихэе ба. А юнивэрситийн шил 88 дугаар суухдөл төлбөр дээр гарах учраас тий. Шуд үзчих ба. үзчихдэг. А тэгээд энэ одоо манай урамхт элчт маань нэгэ эд Тэр одоо хичнээн мянган ээжүүдтэй хамт туулна тэр ээжүүдийн нөгөө баярлж байгаа энергийг авна гэдэг бол уран бүтээлч бидэнд маш их гоё төгөл тааламжтай байдаг тийм учраас одоо нөгөө ээжүүдийг яаж баярлуулах уу ямар дуудлуул ээжүүд маань илүү их баярлах бол гэж уран бүтээлчтэй зөвөөс бас аага боддог шүү дээ тийм бодож сорчлолж сор олсон хийт дуунуудаа бас дуулж ээжүүдээ баярлуулах юмсан гэж боддөг тэгээ нөгөө хийт болсон дуунуудыг ээжүүдтэй хамт дуулах тэр мэдрэмж бол бас маш гайхамшиг таадаг. Таны хувьд ямар дуугаа? За би тхай нууцланаа. Нууцлж байгаа мь тий. Нэг шин ном бүтээлэд болно. Тэгээд хоочны сайхан хэд сайхан ардын дуунуудаас өргөн байранда. Манай анх хоёрын үед бол дууц шанта энийг гавэти энийг бол маш байхалтай дуурайдаг. Тий. Яг заримдаа тоглолтөн дээр болоо баг хоёр хоёр энийг энийг байнг хийжлэр болгоо гэдэг ба шүү дээ. Тэгэхээр А яг тирэ одоо эргэлээ хийх үү ямар төрлийн? Өөгөө одоо бас яг бодож байна. Яг одоо яг одоо шийтчихвэ шүү дээ одоо бас нэг хоёр анх байна. Бас цажуугаар нуран бүтэл хийж байгаа. Тэ дуулж байгаа болохоор бас. Тий. Аль алинийг нь бас маахгүй юм байна. Яг яг шийтчихдэг нэг. А гэхдээ болвол энд нөгөө манай илэгдлийн гол баатар орж байгаа шүү дээ бас. Ахаа. Гавьт эн эний гавьт маань орж байгаа. Тэгэхээр яг үү дээр нөгөө уран бүтээлч хүмүүс гэдэг чинь бол үзэгчдээл таалагчдаа л байвал одоо өөрсдөө мартдаг хүмүүс шүү дээ яг үнэндээ бол. Тий. Тэгэхээр тохоо ууын сэтгэл зүй ямар баах нуу тэнд байгаа үүзгчтээ манас сэтгэл зүй ямар баах нуу тэндээс харжгаа л багын шийдвэр гаргачих баах. Гэхдээ битээр болол тэнд нэг юм болох баах. Гис болол. Тэг сүц бас нэг хоёр тоглолтөн дээр цог орцсон юм аа. Тэгээд бас хүмүүс цог ингээд харахыг хүсээд байх шиг бага. Тэгээр одоо үүзгчт мана ямар хуу баах нуу мэдээж би өөрийнхөө урмтэлөөдөөс бол тоглол. Гэтэ ямар урмтэлүүд тоглох уу гэдгэ 35 цагцаг ой дээр л яг нэг нэг л юм л гарч ирэх тийм байх тий. За ямархуу юм тоглол үзвэрт маань илүү гоё болох гээд байх гэвэл тэнд жоохон мэдэрч л тоглоно гэсэн. Аа. Тий. Э энэ 2 3 билет 3 өөр янзын билетнүүд багтдаг. Нэг хүмүүс бас тоорч шаарддаг уу тий. Аа. За тэгэхээр энэ 3 билет маань тус бүртээ нэг нь болвол 3 сарын 8-ний 14 цагаас тоглох. Аа. Тоглолтын билет энд дээ харагдаж байна. Нэг нь 19 цагаас 19 цагаас тоглохдох билет нь бол энэ аа ягаан өнгөтэй. За 9-ний өдөр тоглохдох билет нь ихуур шар өнгөтэй. Хэрвээ магадгүй гар дээрээс билет авч таарах юм бол энэ бүгдийг сайн анзаараад цаг минут тийм сайн анзарч хараарай гэж хэлмээр байна тийм үү? Тэсэлбэрээс касн дээр ууг нөөх хүмүүс байваад очиад тийш очиад авч ууг нь хараад нөгөө суудлын талаар хэлчихдэг шүү дээ. Ааха. Тийм тийм таблет байж байгааг шүү. Тэндээс нь харжгаад За энэ зууд л авъя гэд ингээд авчвал угник зүгэр. За тэгээд таслыбрыг 1919 тик тав утсаар болол хүргэж өгч байгаа. Тэгтээ одоо бол төгжрөл бас ихтэй байна. Дээрээс нь одоо ингээд цаг дөхсэн байна. Тэгэхэр зэрэг болж өгвөл наан фалнаци одоо хаасн дээрээс авчвал тийм тикет эминэр бас шоу зохилцож байгаа тийм яг тухайн өдрөн ол ачаанг гэхээс илүү наан одоо бас тий чагийн менежмент тий байж авахгүй бол за ээжигээ яваад дагуулчиход оройны тоглолт гээд яваад очдаг гэсэн тасалбан дуусцсан байх юм бол тэр хүн баярлуулчихдаг гоо тий билетийг өөрний эрт авахгүй бол арай нэг юм одоо нэг шаглагдна гэд нэг юм байгаад байгаа шүү дээ тий шаглагдж байгаа юм зүйл дээрээс би ялангуйн уу андураад өмнөх өдрийнхин билэдэй хүмүүс аваад авчих вийл гэж бодоггүй. Тэр зэрэг өдр хоногийн сайн харж байгаагаараа болжгүйл шаглагтахаас болгоомжилж наан одоо захиалж эсвэл касн дээрээс судалтдаж аваарэ. Тэгээ одоо юм чи айгууллаг нээлттэй болсон юм чи шууд шууд яриад л явцсан дээ тэгээ шаглагдчих юм бол болсон дабл дад авах гэдэг юм юугаа тэгээ одоо 30 мянган билэт байла гэж бодъё л до тэг чи 60 мянга болчтдаг юм уу 50 мянга болчтдаг юм уу айгуул илүү өндрөд ус тэгэхээр нөгөө төрүүлж газ захиалх нь зөв бах гэж боц. Тэгэхээр юм палшин одоо касн дээрээс очиж Аархивч юу вэ? Авах юм болоо бас илүү. Дүхмтээ олооч болов. Тий, давуу тал басна. Тий, давуу тал. Тэгээд суудлуудаа бас ингэж хямжаад харж байгаа даа. Авах шүү дээ, тий. Гэхдээ манай манайхан чинь ерөөсөө тикетээр бас цахиалаад аялуу суултлаа. Тикетс их юм чинь яг суудлуудаа яг чеклээд тэгээд бас ингэж харж аа. Усна тий, харж аа. Гөлн нөгөөний тент чинь бүх суудлууд нь аль н зарэгдсэн, аль нь одоо зарах боломжтой вэ гэдгийг сонголт хийх учраас бас захаалаас уучлаа тээ. Аа тэгээ дээрээс нь хөдөө орон нутгийн үзэгчдд маань дахин давтан хүлээхэд хөдөө орон нутгийнх мана зорж ирж чадахгүй бол улни лайв 88 88 аа дижитал 900 зуугаар бас аа үзэж болно шүү гэж тээ. За мэдээж шууд явах уучраас ер нь яг тэр тогтлонд байгаа юм шиг дара уур амьсгалыг мэдэрч нээл гэсэн үг л дээ. Шууд дамжуулагдж байгаа учраас бүх одоо яг тогтолтой хамтдаа байгаа юм шиг. Дээрэс нь харин ч одоо гээртээ орон нутгаас үсэх юм болол ололоо үсэх боломжтой гэсэн үг шүү дээ. Тийм дээ. Яг үнэ. Одоо жишээ нь нэг сумаар хоёртулаа гэдэг шиг. Тийм. Хача хавийнхаа найз нөхөдийг дуудажгааад нөөник бүсгүүчд ээжнэрч ангаад сайхан уулзчихлаа 3 сарын найга засажгааад тийм. Заа нэг одоо нэг тогтолтой үсэйдээ гээ сайхан хайрд суужгаа тогтолтой. Тийм тогтолтой могтолтой дундуур бас нэг ганц нэг вайн майн ёож ууж байгаа юм тийм. Тийм магадгүй. Тийм зэрэгт бол юу байсан га их жоом надаа зөө очоод хүрээд ирдэг оройн гараад гэдэгтэй баярлагч гэдэг юм аа тий. Аа гівтээ байгаа тэр төлбөртэй сугаар үзэж байгаа хүмүүс бол айгу даваа талтай гэж харагдана маш. Тий. Бүх юм сайхан билэн байжин. За тэгээд нэвтрүүлгийн маань цаг бас дуусч чадтал бололтой оронцож уран бүтээлчтэй бас дахиад нэг танилцуулж чая тий. За тий ямар хурдан дуусчих ва нэвтрүүлэг. Ягшаа яхаа нөгөө суугаа дүнгэж одоо солиод үзэж байгаа хүмүүстээ бас нэг мэдээлэл өг. За тий. За миний эч хөөрхөн Мэдээж яриу 3 сарын 8-нд бол миний Age Khorkh en gedeg togolt shuud brand. Маш олон жил болж байгаа хүмүүс бүгд мэддэг лээ. Миний Age Khorkh гэдэг тоглогч юу вэ палс болдгоо гэдгийг баг хүн болгон мэддэг болсон. За энэ жил ямар ямар урамттай зүйлс дөрөх w гэж. 100 ни манлаа хосдуучин, Монгол улсын гавяач жүжигчин Вандан Дуламсүрэн, Монгол улсын ардын жүжигчин м бацүх, завхны бацүх гэж одоо манайха ярьдаг те. За инх цул гавят маань байж гэн. Чимбат эн батэрд нэг гавят маань байж гэн. За лослинь болдбатар байж гэн. А гавят те. За одоо уран чимэгч маань байж гэн. Страдийн одоо нэгт дуучин уран чимэг гавят маань байна. Далантай гавят маань байна. За жавха сайхан үүрийн дууяа 2 маань байна. За дашны voice show-ны одоо шилдэг оролцогч дуучин дашным одоо монголын бас найртай залуучдээ монголчуудын бүгднийх найртай. За тэр нөгөө осгон баяр дуучин байна. Турун бас эхэнд нь хэлсэн тийм тэ мандах наран зөвхөн нутг минь байдаг юм а гэх гоёд бол за магнэгцэн хэр дэлхийгээд одоо сүүлийн үед маш олон хүмүүсийн таашлыг хүрч байгаа наран гэрэлд ооч юм байна за намсрай нур байж гэн за бат цэцгэлэн уртний дуучин бат цэцгэлэн байна за дуучин даваа далай маань байна за даваа далайг маань бол залуучууд одоо нийтийн дуу сонирхолтой мань бүгдээ бас их мэддэг бас дууг нь сонสดг болсон ягаад өгөхөр одоо бас манай өнгөрдөг ямц хогоотой маань шаву гэж ингэж явжгаад одоо юмц хогоотой маань бохон боллоо. Тэгээд багшийнхаа дуунуудаас дуулах ба өөр их дуунуудаас дуулах ба за энэ богшарга гээд ятхчин залуу бас дуулдаг, гой дуулдаг, бас их гоё явьс та залуу. Энэ хоёр маань бас хамтраад бас уран бүтээл хийгээд байгаа. Энэ хоёр маань гоё зүйлбэр үзүүлж өгнө гэдэг отол бат их хэлтэй биш. За энэ гам бүр гээд маань хэж н одоо бас яслаг монголчууд шоунд орж одоо оос танихдсан тийм ээ илгэлэл хийх бах за анх хоёр миний бий байж гэн за энэ эрдэн очр гээд залуу за мөн чулуунхоо гавьт юмаа шав шав Тэгээ бүгдээрээ энд бас чулуунхой гавад бимж байгаа ойроос бас дурсах нь байна. Энэ миний ээж хөөрхөн гэдэг товлонд ямар гоё сэтгэлдэ, ямар гоё дэврүүн гэж ирдэг байс нэг үзэжсэн үзвчт мань мэдж байгаа. Тэгээ дарамцтайгаар бас рогийн мөнх хүсийг үзүүлсэн. Гэхдээ хоёр шавь нар олон сайхан шавь нар биэлдсэн байжин. Тэний шавь нар нь мөнх юм тийм ээ. Тин уран бүтээл гэдэг бол мөнхин гэдэг үргэлж ямар гоё уран бүтээлүүдийг хийж биднээт үлдээсэн юм бэ гэдгийг хоёр шавь нь ингээд харуулх байх гэж бодож байна. За ийм уран бүтээлчдэр ингээд ямар ч ясэн баяртай, жаргалтай, инээд түүртэй, замагдгүй ганц нэг газар баярын өөлмстэйч гинөөтэй. Тэм тоглолт болно гэдэгт 100% итгэлтэй хэж юм да. За тийм тоглолтоо үсгээр шийдэд блээдээ захиалаад авцсан тохиолдолд миний ээж хөөрхөн одоо пэйжлөө ээжтэйгээ ахвалсан зургаа сайхан явуулаад чатар явуулараа гэж хэлмээр байна. Тэгээд дэрэсн дахин хэлхиэд өнөөдрийн нэгтрүүлэгт пароди амталлын жуйчч байгаа анх хоёр уртийн дууч өөрийнхөө яндар маань хөөрөлцөөж энэ хөө Монголын ээжүүдийн үзэг дуртай номер нэг баярын тоглолт болох. Миний ээж хөөрхөн тоглолт 3 сарын 8-ний өдрийн 14 цагаас 19 цагаас за нэмэлтээр 3 сарын 9-ний өдрийн 19 цагаас UB Palace-ийн концерт их таньхын болох гэж байгаа тул бодоо мэдээ мэдээлэл дуулах та бүхний уран бүтээл төндөр амжилт хүсье баярлала. Өөрийнхөөд бас утаггүй болох мэтэчүүдийн баярын мэдээ бүх юм. Баярлала. За, ээжүүд маань одоо энэ 7 өнөخت ингээд баяраа тэмдэглэх гэж байна. Сайхан миний ээж хөөрхөн тогтолтой үзээд маш сайхан баяртсагаараа. За, баярлала. Ингээд нэвтрүүлэгтээ хамт өсөж ирэх юм үзэгч та бүхэнд баярлала. Дөнгөж сая миний ээж хөөрхөн тогжлийн талар мэдээллийг дуулглала.